Learning with Emrys сувагт тавтай морилно. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр бүгдээрээ амьтдыг нэрлэж сурцгаая. Арслан, арслан. Ирвэс, ирвэс. Үчимбэр, үчимбэр. Зэрлэг нохой, зэрлэг нохой. Горилла, горилла. Хирс, хирс. Төөвөрчон, цөөвөрчон. Заан, заан. Анааш, анааш. Усны үхэр, усны үхэр. Зээрэн эвэрт гөрөөс, зээрэн эвэрт гөрөөс. Мееркат, мееркат. Зэрлэг антилоп, зэрлэг антилоп. Тахь, тахь. Эмч, эмч. Коала баавгай, коала баавгай. Матар, матар. Мэлхий, мэлхий. Могой, могой. Чоно, чоно. Үнэг, үнэг. Панда, панда. Элбэнх, элбэнх. Хэрэм, хэрэм. Хандгай, хандгай. Буга, буга. Сармагчин, сармагчин. Гүрвэл, гүрвэл. Баавгай, баавгай. Цагаан баавгай, цагаан баавгай. Арктикийн үнэг, Арктикийн үнэг. Арктикийн чоно, Арктикийн чоно. Цаа буга, цаа буга. Оцон шувуу, оцон шувуу. Тэгээ үзсэнд баярлалаа.